Өглөөний мэндийг хүргэе үзэгчдээ. Үзэгчдээ бүхэн төглөө бүрэн студийнхаа хоймроос хүрдэг кофе цай ярилцлага энэ удаад. За шинэ зочтой, архын хүндтэй зочтой студийнхаа хоймрт урьснаар үзэгчдээ бүхэнд хүрэх гэж байна. Тэгэхээр олон улсын Ротари өдрийг 3-р сарын 11-ний Бямб гарагт Монгол улсад тэмдэглэн өнгөрүүлэхтэй холбогдуулаад та хоёрыгоо урьсан. За урилга хүлээж авсанд баярлалаа. Урьсанд бас баярлалаа. Өглөөний мэндийг хүргэе. Кофегоор дайлье. Ингээд архын хүндтэй хоёр зочноо танилцуулъя. Олон улсын Ротари 3450 дүүргийн 9-р бүсийн 2022-оос 2023 оны захирагч Кэрмэн. За мөн олон улсын Ротари 3450 дүүргийн 10-р бүсийн Гэрэг Ротари клубын үүсгэн байгуулагч ерөнхийлөгч Номон Бэлэгт. За та бүхэн энэ өдрийн мэндийг хүргэе. Ингээд студи маань хоёрт хүрэлцэн ирсэнд баярлалаа. Кофегоор дайлаад хэдүүлээ. Ярилцлага эхлэе. Ингээд нийгмийн сайн сайхны төлөө маш олон зүйлсийг санаачлан хийж хэрэгжүүлдэг. За мөн одоо хэрэгжүүлсэн ажлаа тэр болгон хүмүүст одоо сурталчлаад байдгүй тийм ээ. Төдийлөн ингээд цаашид төлөвлөсөн ямар ажлууд байна. За хийж хэрэгжүүлсэн ажлууд гээд маш олон ажлуудынхаа талаар яриа өрнүүлэх байхаа. Гээд 2023 оны 3-р сарын 11-нд зохион байгуулагдах одоо Монгол улсад тэмдэглэн одоо өнгөрүүлэх өдрийнхөө талаар талаас эхлээд яриагаа эхлүүлээ. Яагаад 3-р сарын 11-нд зохион байгуулж байгаа юм бол өдрийн хувьд өөр гэж сонсч байсан юм байна. Тийм. Ротаригийн албан ёсны яг төрсөн өдөр нь болохоор 2 сарын 23 гэж явдаг. 1905 онд анх Чикаго хотод Ротари хөдөлгөөн маань үүсгэн байгуулагдсан байдаг. Пол Харрис гэсэн хүнээр эхлээд тэгээд 23-нд бол бид нэ энэ удаа тэмдэглэж чадаагүй. Яг тэгэхээр яг цагаан сарын баярууд таарсан байсан. Тэгээ хойшлуулсараад 3 сарын 11-нд ер нь боломжтой өдөр юм байна гэж бодоод тэгээ 3 сарын 11-нд төлөвлөд явчих. За өдрийн хувьд ингэж таарчээ. Гэтэл одоо яг энэ Монгол улсад Ротари хизээ ер нь анх үүсэн байгуулагдсан бол ер нь одоо яг хэдэн клубтай үйл ажиллагаагаа явуулж байгаа хичнээн гişүүдтэй байт юм байна. Анх Монгол улсад 1995 онд Улаанбаатар Ротари клубаар анх зөвхөн эхэлсэн байдаг. Хөдөлгөө маань тэгээд англиар ярьдаг клуб байсан. Тэгээд анхны үүсгэн байгуулагчид бол одоо Бошиг тухай бидний мэдэх нэмсгэлийн Гамболт ах. Тэгээд одоо дефакто гэж Жаргал сайхан гэдэг ийм нэлээдэн гişүүд нээлж ингэж анх удаа Монголд Ротари хөдөлгөөнийг одоо ингэж нутгалуулж тийм ээ бид нарт ингэж түгэж бусдад ингэж танилцуулж ирсэн. Хичнээн клубтэй одоогийн байдлаар бид нэр 18 Ротари клубтэй. Тэгээ бид нар бас 18-аас 30 насны 14 клубтэй насны залуучдыг хамруулсан. 12-аас 18 насны хүүхдүүдийг одоо залуучдыг хамруулсан бас 12 клубтэй. Ингээд нийтдээ бид нар бараг 1000 орчим гишүүдтэй энэ том байгуулга болсон өрнцөн явж байгаа. Бид 3 насны англилтэй гэсэн үг. Бүр 4 ч байдгийг. Тийм. 6-аас 12 насны Junior Act гэж байдгийг. Тэр нь одоохондоо Монголд үсээг байгаа. 3 насны англил бол манайд байгаа юм. Манайд 3 англил байгаа. 3 насны ангилалд маш олон одоо залуучууд нийгмийн одоо төлөө үйл ажиллагаагаа явуулдаг тийм нийгэмд итэвхтэй хүмүүс одоо гишүүнээр хэлсэн орж байгаа. Тэгэхээр энэ их завгүй ажлынхаа хажуугаар яаж ийм итэвхтэй хүмүүсийг нэгтгэж чадаж одоо үйл ажиллагаагаа өргөжүүлээд улам гишүүдэд нэмээд явдаг юм болоо. Энэ маань нэгүүлээд анх удаа очиход гिच байдаг. Тэгээд 7 өдөр нэг удаа хуулдаад яваад тэгэхээр эвүүлээд нөгөө өөрийгөө танилцуулаад бусад клуб банкшуудаа танилцсныхаа дараа хамтдаа төгслөө хийгээд явсны нэг 2-3 сандаа нэг гэр бүл болчтой л тоо. Тэгэхээр эвүүлээд нөгөө заавал очих гэдэг нь очих хүчлтэй болоод эхэлдэг. Эвүүлээд энэ газар нөгөө яг ямар боломжийг залгаж болно хүмүүст олгодгоо гэхэд та өөрийнхөө нийгэмдээ хийх гэсэн төсөл бодол байвал тэрийг илэрхийлэх боломжийг нь тухайн төгслийн санаагаа манлайлах үдэтх бусдаа урайлан дуудаад баг болоод явах тэр боломж байгаа энэ байгууллага олгож өгдөг гэсэн үг л дээ. Аа тэгээ энэ бүхэн маа бүгдөө нөгөө сайн дурын үнцэндээ сайн дур ажилчд болохоор илүү бас нөгөө өөр ууд чадвартай бий болгоод тухайн хүмүүс маань тэр олсон ууд чадвараа ажил дээр ч юм уу ашиглахаар илүү амс амжилттай төрөөд явах талтай байгаад байдаг. Миний ажигласнаар биед сад гэрээцсад төрөө зас гэдэг үг байдаг шүү дээ. Ихэвчлэн одоо нийгэмд манлайлагч удирдахч гишүүд байгаад ах шиг харагдчихаг.
Яг өдөрлөгч гэхгүйгээр миний бодлоор болохоор яг сэтгэлтэй, нийгэмд яг өхтөмжтэй бай, тийм ээ, нийгмийн өтөхтэй бай. Одоо Ротригийн уриач нь болохоор өөрөөсөө давж бусдад үйлчлэе, бусдад түгээе, тийм үү? Тийм уриатай байхгүй юу? Тэгэхээр яг тэр урианд доор одоо өөрийгөө яг мэдэрсэн хүмүүс л ордог байх гэж бодож байна. Монгол анх үүсэж эхэлснээсээ хойш нэлээд одоо маш олон ажлуудыг хийж хэрэгжүүлчихсэн байгаа тий. Одоо нийгэмд болж бүтэхгүй одоо бусдын одоо асуудлыг шийдэх шаардлагатай анхаарлыг одоо хандуулах шаардлагатай маш олон чиглэлүүд байдгаа. Эдгээрээс 9 чиглэлд үйл ажиллагаагаа одоо чиглүүлэн ажилдгаа гэж сонсч байсан юм байна. Тэгэхээр ямар ямар ажлуудыг ер нь хийчихсэн байгаа, цаашид хийхээр төлөвлөж байгаа ажлууд байгаа. Бид нар үйл ажиллагаагаа 95 оноос хойш одоо Монголын ротори хөдөлгөөн үүснээс хойш ойролцоо 12 сая төгрөгийн төслүүдийг хэрэгжүүлсэн байдгийн. Сая долларын. Сая долларын. 12 сая долларын төслүүдийг хэрэгжүүлсэн байдаг. Тэгээд тэр маань болохоор 7 чиглэлд бол явдаг. Тэгээд голцоо яг Монголд яг эрүүл мэндийн чиглэлээр бол давамгаалцсан байдаг төслүүд маань. Клуб болгон өөрийнхөө яг тэр тухайн жилдээ төслүүдэд төлөвлөөд тэгээ өөрийнхөө боломжийг одоо тэр гишүүдтэйгээ ярилцж байгаа яг тэр төслүүдэд төлөвлөж мөнгө хөрөнгө одоо жишээлэг аль чиглэлд хэдүүлээ тэр төслийг хэрэгжүүлэх үү аль салбарт яг тэр төсөл манаар хэрэгжээд яг үр дүнтэй байх уу гэдгийг шийдэж өгөөд тэгээд дээрэс нь Монголын ротори болон бусад одоо олон улсад ротерийн бүх клубүүдтэй 200 улсад 200 гаруй улсад тэр клубуд байгаа шүү дээ. Тэр улсуудтай түншүүдэд хайгаад хөрөнгө босгоод бидний хөрөнгө бол юунаас босч ирдэг гэхээр яг гишүүн болгон өөрөнгө гэсэн татвартай байгаад байдаг. Тэгэхээр татвараас тийм сан үүсдэг. Тэгээд тэр сангаас бид тэр төслүүдийг хэрэгжүүлээ яадаг байхгүй юу? Гишүүн бол гишүүн баснараа татвар төлнө. Гишүүн болснараа бид нар олон улсын татвар төлнө. Тэгээд бас дүүргийн татвар гэж яадаг заавал. Ингээд хоригдлагдсан одоо мөнгнөөсөө одоо сайн дурын маш олон ажлуудыг хийдэг юм байна. Нийгэмд чиглэлсэн тийм 1.4 сая гишүүнтэй шүү дээ дэлхийд дээр ротори хөдөлгөөн маань. Тэгэхээр 1.4 сая хүний татвар цугларахаараа хэрэг жилд нэг удаа юу сар болгоно? Жилд нэг удаа. Жилд нэг удаа 2 хувааг төлтгий. Тэгээд тэр сам маань бүрдээд тэгээд тэр сангаасаа тэр зөвхөн тэгтээд гишүүдийн татвараар бол бүрдэхгүй бас одоо жишээл ядгийн хандиулагч байгууллагууд аявих байгаад идэг хандиулагч хувь хүмүүс аявих байгаад идэг одоо жишээл хамгийн том жишээ нь бид нар саа өвчнийг таслан зогсоо гэсэн нэг тийм хөдөлгөөн бол явагдаад 30 гаруй жил болчлоо. Энэ хугацаанд болохоор бид нар саа өвчнийг дэлхий дээр бид нар гэж дуроотрийн хөдөлгөөнийг хэлж байгаа шүү дээ. Дэлхий дээр таслан зогсооцсон байгаа. Тэгээ хамгийн том хөрөнгө оруулагчаар эсвэл хандиулагчаар Билл Гейтс хүртэл тэр дотор явж идэг. Тэгэхээр энэ бүх хүмүүс одоо тэр сан дотор бүрдүүлэлт хийгээд тэр сангаасаа төслөө хэрэгжүүлэн явдаг гэсэн. Монголд хийгдсэн томоохон төслүүдээсээ дурдлаа. Монголд хийгдсэн томоохон төсөл гэвэл одоо их олон төсөл үүтэй. Одоо энэ манай Гэрээгийн клубын их хөрхэн төсөл байдгийг яг хуу бас хөрхэн төсөл. Манай жишээл би өөрөө нийслэл Ротри клубын өгшөлтэй анх 20 жил одоо энэ клубтэй болж байгаа. Үсгэн байгуулагч гишүүн гэж яВДг. А тэгэд манай хамгийн том бас төсөл маань болохоор Нирайн тандалт гэсэн. Тэр маань гарч байгаа одоо Монголд гарах нираа хүмүүсийн дааврын өөрчлөлтдөг тандалтыг хийгээд тэгээд тэр дааврын өөрчлөлтөөс болж тэр хүмүүс бол ямар нэгэн хэмжээгээр тийм хөгжлийн бэрхшээлтэй өсөх тийм юмнууд одоо нөхцөлийн бүрдээ дэрдэх байхгүй юу. Тэгэхээр тэнийг 7 онцгийн хүүхдийн цуснаас тэр дааврын шинжилгээг авснараа тэр хүүхдийг эрүүл байх тийм үү тэр чанартай амьдралыг амьдрах тийм боломжийг бол олгодог. Тэгэхээр яг хуу сонсоход бол тоо нь бол бид нар 30 гаруй мянган хүүхдэд одоогийн байдлаар тийм нэрийн тандалтыг бол хийцэн байгаа. Тэр дотроос 16 хүүхд бол эрүүл боочих тийм нөхцөлөө бол олоод авцсан тийм эмчилгээгийн цаг тухайд нь хийгээд ээж автан тайлбарлаж өгөө тэр хүүхдүүд эрүүл болж байгаа гэсэн үг. Бас иш хөөрхөн төслүүдийг манай гэргийн хэсэг ярих байх. Хүсэл тэмүүлэл маань эвүүлээд 1-2 хүнд туслахаас илүү тухайн суур асуудлыг хана байгаа юм. Тэрийг нь хэрхэн бид нар шийдэх боломж байна гэдэг талаа илүү манай клубуд маань явдаг. Тэгээд яг эмнэлгийн чиглэл гэдэг нь илүү тухайн эмнэлэгт усад хэрэгтэй тоног төхөөрөмж олж өгөх. Тэр тоног төхөөрөмж ажилтдаг эмчнэрийг бэлтэж өгөх, сургах, гадагшаа авч явах, эсвэл гадаас яг төхөөрөмж ажилтдаг хүмүүс навчаад Монголд нь суулгалтанд ороод эвүүлээд нөгөө тухайн төхөөрөмж очно олон хүмүүс ажиллахаанд орно, хаалгаа хийх юм уу. Тим чиглэлээр явах хэрэгтэй. Тэгэхээр энэ бүхэнд маань бид нар тоног төхөөрөмж сүүл үеийн эмнэлэг тоног төхөөрөмж үнэтэй байдаг. Тэрийг хэрхэн яаж хайлч байгаа бол одоо ихе бусад ротори клубудаа бид нар хонд хайлцдаг гэсэн үг л дээ мэйл бичих уулзах нөгөө жилдээ нэг удаа болдгоо хуулдуудлаа очиж уулзаад тэгээ хоонд нийлээд явгууд
тэр хүмүүс яаж бидэнтэй одоо нийлэх юм гэдэг чинь энэ ротэй пингэ ротэй байгуулахаа нийлж ингэ гэсэн. Аа за би ингээд нэг автал уусах тийм ротэй ингэ гэсэн байна. Монгол тим клуб байна. За тэгвэл нийлээд юм хийхэд нэг тодорхой хэмжээний суурь нь бэлэн буюу ойлголж чаддаг гэсэн. Аа өө зүгөө би нэг төрийн бус байгуулах ч юм уу байсан бол тэр хүмүүс за яах вэ таа гэдэг чинь юм уу тийм яаж мөнгө өгөх үү гэдэг тийм байдаг. Тэгэхээр яг энэ эрүүл очин эгүүлээд нөгөө этик гэж бас багт тийм соёлтой байх яг туршлаа нийгэмд хийх гэдэг байдлаараа эгүүлээд нөгөө бусад байгууллагуудтайгаа хамтаж ажиллаад яриа илүү том хүрээнд туршлага хийх боломжийг энэ байгууллага бас олгоод байдаг юм. Тэгэхээр одоо энгийн хүмүүст ингээд танихгүй туршлага хийх бодол байдаг бол бид нар нөгөө долоон чиглэлээр бол нийгэмд өөрчилж байгаа. Тэгээд энэ санаа та аль нэг клубд ирээд дуулж танилцуулж гээ. Угвал та бас хамт олондоо нийлээ бас клуб байгуулж болох байхгүй юу? Тэг. Энэ бүх мэдээлэлээр судлаа. Ягаад гэхээр бид чинь нөгөө нууц мэдээлэл биш. Сайт руу олоод ротгээл бичлээ. Яаж клуб байгуулах вэ? Дөрмөн ямар бүх юм байгаа. Яг л тэд одоо нэг гарын авлагын дөрмийн дагуу дэлхийн бүх клубуд яддаг гэсэн. Тэгэхээр чинь бас нэг боломж бас байгаа маа. Мэдээж нөгөө ойлголтын нөгөөнд чиглүүлэн сургалтанд нь хамуулна. Бид бүх насны дагуу тал нь дотоод сургалтууд ихтэй. Яг л нөгөө ялгуулсан гадуур гэсэн байхгүй юм чинь хүн болгон л энэ сургалтыг мэдээ даваараа энийгээ цаашаа дамжуулдаа гэдэг байдал тааш явдаг. Тэгээд нөгөө нэг гол даваатал нь зөв бол халбан цус солигддог. Тэгэхээр тийм. Аа яг асуух. Тэгээд онцлогтой байна. Тэгэхээр тэр маань өгүүлээд хүнд маллах боломжгүй нөгөө талаараас даач хүндээ бэлдэг зүг даач хүндээ тийм болгоо. Эл бүх клубуд бүгд ингээд зөв болгож солигддог явж байгаа байга. Ажилсан илтгэл баахан бүгд хариуцлагатай байх, бас санаачлагч байх, удирдахч байх боломжийг олгож байгаа юм шиг харин дэг жагийн үед онцлог санагдаад цаа яг асуух хэвчээлээ. Намаа мэлгэтийн үед Rotary Club-д ер нь ороод хэдэн жил болж байгаа вэ? Би анх 2010 онд залуучдын Rotary Club-д байсан. Улаанбаатар Rotary Club маас 2000 онд байгуулагдсан юм клуб. Мэдээж нэг оюутан байсан. Тэгээл яг үеийнхээтэйгээ танилцаад тухайн үед маань клубт маань ингээл ажил хийдэг хүмүүс тэгэл их аймаа үлгэж шав штэ дүүж удаа аюутан болохоор тэгэл бабагаа яваал өөрөө сүлдээ баг ажил хийдэг болоод тэгээ мэдээж дахиад залуучууд одж байл ингээл юм гоё уу амжилттай өглөө төрслөдөө бөөнөө хийгээд явдаг юм. Аа тэгээ сайн нэг гоод үйлчлэг бол бид хэд залуучууд маань бас нөгөө нас нь 30 нэмэх болоод за яах юм бүгдөө гэж цагаад хоондоо нийлж цагаад гэргээ гэдэг клуб байгуулад гарсан бид тэгээ дотоотой клуб болоод тэгээ явж байгаа. Нэгсэнд бол ингээл 10 жилийн өмнө эхэлсэн нөхөлөл маань үргэлжлээл явж байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ байгууллагыг бол урт хугацаанд хаддаг. Аа тийм болохоор ингээд өөрөө хүчөө хөдөө хүчөө өгөөд явна. Аа уу даарч маллаж гарах юм бол тэдэндээ бас туслаад явах нэг юм бас бодолтой болчих хүмүүс байдаг гэсэн үг. Тэгэл гол нь өдөрчлөл болохоор тэндийн хатуулаа яддаг. Аа клуб маань одоо ингээд тэг сал цагалаад хөтэй гэдэг туршил маань явж байгаа. Манай клубийн 2-3 гисүүд маань санаачлаад судлаад гаргасан гол хийж байгаа туршил маань тодорхой хэмжээний хөгжлийн бэхжилттэй хүүхдүүд байдаг. Тэд маань нөгөө гитэ байхаараа жоохон бие томхоо нөгөө хөдөлгөхөд хэцүү байдаг тийм. Байнга ичээх юм ч юм өвөө минь нэг нь байнга гитэ амдаад ингээ босгоо цоол өгөөд бие засуулах ч юм уу тийм хүнд байдалтай. Тэд тус тэнд дундаас тодорхой хэмжээний эдийн засгийн хэцүү айлууд байдаг. Тэд нь нэгээ судлаа сонихоод яваад юм төхөөрөмжүүд суугаад босгодог нэг биеийн дасгал хийдэг юм төхөөрөмжүүдийг манай бас яг нэг Монголын бас нэг эцэг маань таа хүн хүүхдэн тийм хүүхдэд зориулж хийчихсэн. Тэгээ аргаа олчихсан. Тэгээ боломжийн бас үнээр хийх тийм хүнтэй холбогдоод тэр хүний бас тусалцаг сүултээ тэр хүн жодж идэг болчихсог шүү дээ тий. Тэгээ бид хэд нөгөө хандваа босгоод тэр хүн цахиалгаа өгөөд төхөөм цаваад бас хэрэгцээтэй айлууд дүгдэг гэсэн үг. Ийм төсөл хийгээд явж байгаа. Бид нар ч тийм том хэмжээнд болоог учраас баг бага хийгээл явж байгаа гэсэн үг. Тэгэхээр ингээл гол хэлэхэд байгаа санаа нь танд бодол бай та бодлоо зөөх хэлэх юм бол тийчинг гол төсөл болоод хамт олон хийх бас боломж байдаг аа л гэдэг. Зүгээр нэг төсөөлөд яваад байхгүй тий. Төсөл болоод хийх юм байх. Ганцаараа хийгээд хэцүү гэдэг бол олон олоолаа хийх бас боломж байдаг шүү. Аа. Клубт нь ер нь хичнээн гишүүн байдгийн бол магадгүй та хоёрынхаа ингээ ярианаас сонсчоо та бүхний одоо энэ клубуудыг хийсэн төслүүдийг сонсоод хахаар одоо төр захиргааны хийж амжаагүй магадгүй хүрч чадахгүй байгаа. За орхигдуулчихсан байгаа. Маш олон ажлуудыг бас одоо дим болоод бусдад одоо нийгэмд нэлээ олон хүмүүст одоо чиглэсэн том төслүүдийг хэрэгжүүлсэн юм байна л да.
Бид нар жишээлбэл одоо нэг том жишээ гэвэл 15 жилийн өмнө Монголын ногооноор байлгая гэсэн тийм том төсөл орж ирчихсэн. Тэр маань болохоор 5 жилийн хугацаанд цөлжилтийн эсрэг одоо нэг зурвсууд байгуулжсан байхгүй юу. Тэгээ одоо бидтрийн тэр яг байгуулсан зурвсууд маань яг одоо хүртэл байгаад байгалийн хамгаалаа явж байгаа. Хамгийн ихэнд бол бид нэр Өмнө Говь аймагаас эхэлчихсэн. Өмнө Говь аймагт бол ерөөсө 98% одоо жишээлбэл амжилттай. Тэр мод маань бол бүгдээр ургасан. Өвөр Хангай аймагт бол бид нар очисан байдаг. Дархан Уул аймагт. За тэгээ Төв аймгийн Эрдэнэ сумд бас байдیں۔ Тэгээ Чойрт гэдэг ингээд таван цэгт бид нэр тийм зурагсуудыг байгуулжсэн. Хамгийн одоо нэг тийм Чойрт л ургаж амжаагүй. Бусад газар бол ерөөсөө ургаад. Тэгээ яг тухайн үед тэр зурагсуудаа ургуулад хажуугаар нь бид нар яадаг гэхээр яг эргэн тойрон байгаа бас нөгөө бүс нутгийн эдийн засгийг хөгжүүлэх гэсэн нэг тийм бас нэг бидний чиглэл байдаг байхгүй юу. Тэгэхээр тэдэрт орон нутгийнхаа хүмүүст ногоо яаж тарих уу, модоо яаж арчлах уу гэсэн сургалтуудаа явуулаад тэгээ тэр яг сургалтыг хамрагдсан хүмүүс маань болохоор тэднийгээ дараад арчлаа явуудаг. Тэгээ тэр арчилсан одоо зурсууд маань тийм ээ ногоон бүсүүд маань одоо хүртэл ингэ байж байгаа. 15 жилийн өмнө бид эхэлчихсэн тэр нэг. Төслийнхөө санаа гаргах бол мэдээж одоо амархан байж магадгүй хамт олноро. Түүнийг яг нөгөө хэрэгжүүлээд бодиттай болгоод за яг төслийнхээ ард гарахад юу нэмэр байдаг вэ? Ард гарах харин хамгийн жаргалтай бүчдэг байхгүй юу? Яаж гэхээр яг нөгөө хийцэн бүтээсэн юм хараад за тэгэл сая одоо би ингээл айгүй тийм бахархалтайгаар ярьж гэжтэй 15 жилийн өмнө бидний тарьсан мод маань одоо хүртэл ингээ өмнө говьч шуугаад байж байгаа гэхээр гоё санагддаг. Очоод бид нар тэр төглөө бас харах айгүй дуртай. А тэгэд гэр бүлийн одоо жишээлбэл нөгөө эдийн эрүүл мэндийн нөгөө төслүүдийг хэрэгжүүлэхээр тэр хүүхдүүдийн тийм ээ яг тэр төсөлд хамрагдсан одоо жишээлбэл энэ манай гэрээгийн клубын номын бэлгэт ярьж байгаагаар тэр хөдөлгөөнд орсон хүүхдийн аз жаргалтай нүдийг харах тийм ээ бахархын одоо баярлсан нүдийг харах тэр ээж аавын тийм ээж аавын тийм одоо манай тэр бас туул ротари клубын их гоё төсөл зүрхийг аврая гэсэн тийм төсөл байдаг байсан. Тэр бас 10 жилийн хугацаанд явагдаад бид нар Монголын маш олон хүүхдүүдийг Солонгос руу явуулж одоо зүрхний гажгаас нь тийм ээ хаалгаа хийлгүүлж одоо зөндөө хүүхдүүд тэр хүүхдүүд маань өнөөдөр ээж аав болсон хүүхдүүдээ тэмрээд бид нар ирдэг байхгүй юу. Тэгэхээр тэр бас айгүй гоё юм ч үүдэг тийм ээ. Ер нь тэгэл төслийн ард гарчаал яг тэр нөгөө нэг хүртсэн хүмүүсийн жаргалтай бид нарт баярлж байгаа тийм ээ талархж байгаа. Тэгээд тэр амьдрал нь өөр болсон тэр юм бидний яг ташаал юм аа да бидний шагнал юм аа да бахархал тийм бахархал. Яг энэ клубт илсээд магадгүй 20 жилийнхаа тэ ажил амьдралынхаа одоо цаг хугацаанаас зориулсны бахархал юм л тийм. Таны хувьд яг ямар ажил хийдэг хүн бэлээ мэрэгжлийн хувьд? Би мэрэгжлийн хувьд болохоор санхүүч хүн байгаа. За тэгээд одоогийн байдлаар болохоор нэг жижигхэн эмнэлгийн захиргааг болов аваа явдаг. Тэгээд 20 жилийн турш бол одоо ингээ ротари клубда өөрийнхөө чөлөө цагийг тийм ээ одоо гэр бүлтэй бас нэг зориулах цагийг ч гэсэн бид нэр хомслоод одоо энэ ротарид зориулдаг байхгүй яг тэгвэл төслөө хэрэгжүүлэн бусд хүмүүстэй уулзж энийгээ ярилцсан хуралдаа оролцсон за тэгээд бид нар зөвхөн төслийг хэрэгжүүлээд байхгүй бид нар ингээ найз нөхд болж насан туршийн найз нөхд болдог жишээл намунаг бол би жишээл 15 жилийн өмнө таньдгүй байсан бол одоо ингээ бит хоёр сүүлийн 15 жил ингээ найз нөхдүүд бол явж байгаа тэгэхээр клуб дотор бол ерөнхийдөө нэг тийм хөөрхөн гэр бүл үүсчтiin одоо манай ротарийн гэр бүл ч гэсэн одоо энэ Монгол дахь ротарийн гэр бүл бас их хөөрхөн гэр бүл гурван үе ингээ дамжсан бүгд тэ хооронд их гоё өөр амьсгалтай тэгээ ротаригийн бас нэг гоё чанар нь юу гэдэг гэхээр та өөрийнхөө амьдралд дарагч вэ, цэрэгч вэ, ямар ч албан тушаалтай байсан ротарид ороод ирэх юм бол ротари хачаагаар л явна. Тэгэхээр нэгсэнтэй бүгдэрийн нэг төвшингийнх мэдээж хэрэг тэр нөгөө нэг сахичгаа албан тушаалаараа бол хүндэтгэе явчих. Протоколын журам тийм ээ яг тэр жайгийг бол их тийм хатуу мөрдөж явдаг. Тэгэхээр тэнд бол ерөөсөө жирийн амьдралд таны хин байх нь бол чухал биш. Ротарид яг үнэхээр ямар хувь нэмэр оруулсан тийм ээ та яг ямар итэвтэй байсан тэр клубыг яг яаж авч явсан гэдэг нь бол таны том үзүүлэлт байхгүй юу? Та дэг жайг гэдээ ярьлаа. Дэг жайг. Жохон дэлгэрүүлж ярьж байгаач яг гişүүн болсноороо яах хэвтэй. За гişүүн болсноор бол хамгийн том өөрийнх нь үүрэг нь бол татвараа төлөх хэвтэй. Татвар төлж ийж сангаа бүрдүүлж ийж бид нар төсөл хэрэгжүүлнэ. За тэгээд ёс суртахууны гэж айгууд гэдэг тийм ээ. Бусадтайгаа одоо ээлтэг байх, ёс зүйтэй байх. Тийм ээ. А за тэгээ хурлаа таслахгүй байж болохгүй. Тийм үү? Хурлаа тасалж болохгүй. За тэгээд явуулж байгаа бүх үйл ажиллагаанд бол идэвхтэй оролцох. Төслүүдтэй гар жоохон ч гэсэн хувь нэмрээ оролцуулах. Ер нь тэгээд төсөл босхтой бол
бүх клубын гишүүд тэр дотор олдсоч тэр төсөл босч ирнэ гэхээс нэг хүн нь одоо ижил хамаг ачаалт өөрчээд бус нь болохоор зүгээр хараад суугаад юм гэсэн ойлголт бол байхгүй. Тэгэхээр яг Роттерд орж ирснээр хүн бол үнэхээр яг одоо өөрийнхөө ухамсарлалцсан, өөрийгөө ойлгосон хүмүүс орж ирээд яг тэндээ ингээд бүрэн сэтгэлээ зориулаа явдаг гэж хэлэндээ. Нөгөө миний ажлыг хэрвээ та хийгээд үзүүл ойлгоно, таны ажлыг би хийж үзүүл ойлгоно гэдэг шиг. Магадгүй яг нэг жилийн хугацаанд захирагч болсноороо за дараагийн хүнд шилжүүлж өгснөөрөө би нэг нөхөд за ийм зовлон жаргал байдгийг ма гэдгийг ойлгох юм шиг байна тийм. Ер нь Ротер бас нэг ийм гой чанар гадаг байхгүй юу? Зүгээр захирагч бол гинт болоод ирдэг юм. Захирагчиг бол урьдчилаад баг 3 жилийн өмнө сонгогдсон байдгийн. Жил жилээр нь. Одоо жишээлбэл дараа жилийн захирагчийн нэр бол тодорхой болсон байгаа. Тэгэхээр энэ жил энэ дараа жилийн захирагч маань бол жишээлбэл манай номонаа бол сонгогдсон явж байгаа. Тэгэхээр номонаад бол би бүх юмаа зааж өгнө. Номонаа надаас асуух юм асуугаа явчихна. Тэгээд захирагчийн албыг өгснөөрөө би энэ ажлыг хайхгүй. Дараа жилийн заавал менежментийн багт нь орж байгаа. Итгэхгүй болж болохгүй. Болохгүй. Тэр менежмент нь багт нь ороо явчихна. За тэгээд дараагийн жилийнх нь нэрвч гэсэн бас тодорсон байгаа. Тэгээ ер нь ингээи 3 жилийн төлөвлөгөөт яваад идэг болохоор тэр хүмүүс тэр багт орж ирснээрээ одоо бид нар ингээд хоорондоо бүх юмаа солилцоод яваад энэ нэгсэндээ одоо ингээд нэг хариуцлах нь алдагдахгүй тасалдтгүй гэх юм уу да тийм яг үргэлжилсэн юм гоё ажил болоод хамтраад явдаг. Нөгөө амьдралын найз ажил мэргэжлийн хувьд зорлон жаргалаа ойлголцох маш олон туршлагуудыг бас би бинээс олж авдаг байх. Насны ангилын хувьд түрүүн дөрвч байдаг нэг нь одоо яг Монголд байгуулагдаагүй байгаа гур байгаа гэж ярьсан. Тэдгэрийг одоо яг нөгөө баг нас залуу үеэс нэхлээд бэлтж байгаа. За 30 нэмэх одоо клуб болтол нь те насны ангилалд хүртэл нь боожилттой хувьд арай өөр юм шиг. Магадгүй нөгөө сургаад бас одоо нөгөө ажил мэргэжлийн хувьд ч гэдэг юм уу туршлагжуулна гэдэг шүү дээ. Тэрний хувьд арай өөр санагдаад байгаа юм л та сонирхолтой. Яг ихний эльжент интракт аламжлалын сургалт байгаа нь нөгөө төлөө та илүүдтэй хүүхдүүдтэй яж нэг зөвхөн анги дотоо биш параллел ангиуд хай нэг амнадгаа анги хүүхдээ 10 дугаар ангитаа нийлээд нэг жижигхэн төслөхгүй сургалтад бол хийх ангиа цэвэрлэх сонголоо цэвэрлэх гэдэг юм шиг номын сандаа ном хандлах гэдэг. Тэр маань эгүүл бас тухайн хүүхд өөрсдөнд хэрэг болдгийг. Одоо манай ихэх хүүхдүүд маань гадагшаагаар явцгаа анкер шиви бүглийг гингүүд нөгөө сайн дуудаа ажил хийж гэнэ үү гэд байдаг тий. Тэгэхээр тэнд бас нэрмэл болох юм байна. Одоо Монголд бол улаан цагаал маа болон олоос одоо интракт хой клуб маа тийм гिचлгээтэй байгаа даа гэсэн үү. Тэгээд тэр залуучууд маань хөтлөс ингээд сурагч байхдаа тэдгээ төгчих юм бол бас гадагшаагаар яваад тэтгэлэг авах магадлал нь илүү болох байх. А нөгөө талаа одоо бид нэг тэг хүүхдүүд илүү одоо дорс ихлэх нөгөө баг болох нүн хамтаа ажиллахаг нээж бах уу хэлхийн яаж ингэж би өнөөгөө сонсох байлууд болох үед л хичээгээд явж идэг. Тэгээд байнга холбоотой байдаг бол илүү бас гоё амжилт би болоо явцдаг. Тэгээд 3 сарын 11 нь одоо бид бүхнөө орт төгөөд болох цагаа. Аа та бүхэн сонигцсан бол хүүжиж сайн танилцаарай. Ямуу төслүүд хийдэг юм байна. Өөрөнд чинь ийм төсөл хийсэн байна гэдэг. Нөгөө төслүүд маань нэх олон нийт мэддэггүй мэтл амжилт хэрэг болчих юм байдаг. Жишээ нь манай хүүхэд төрөөд төлхөд байхад сонсголын аппарат ингээд дэмж үгдсэн. Тэгэхээр зөв тэгээ манай Пирс аймагт Рот клуб төрхөд тандсан байгаа байхгүй юу? Тэгэл зүгээр би өөрөө хөтөл ингээд мэдгэх байхад манай нэг өөр Рот клубын төсөл маань ингээд энэ хүүхдэд ингээд туслаад тий энэ хүүхд дүлий байна уу үгүй байна уу гэдэг хяна тавьчих цагаа ч юм уу. Тэгэхээр ийм мэт юм энгийн зүйлүүдийг бас ингээд хийчихсэн дараахан явж байгаа. Зайн нэг төсөл маань бол одоо ингээд ус болох нэг өрхийн эмнэлгүүд маань нэмгтэй хүмүүсүүд маань өвтэй нүгшлэх тод гэдэг дээ. Тэг чи бас манаас Test for Life гэдэг 7 жилийн өмнөх төсөл байдаг юм байсаах юм чи манд хүрээ Rotary Club төлөвлөсөн. Олон жил бүх аймагуудад тойроод бүх одоо эмгтэчүүдэд үзэнд явсан. Тэгээд би одоо хувьдаа бодохдоо энэ хүн энэ клубтэй 10 хэдэн жил энэ жил болгоё хийгээд яваад энэ одоо ихэд бүр усын бодлогод очихсан. Ус өөрөө үздэг болсон байна гэж бодоход бас бодлон бахархалтай. Тэгэхээр ингээд юм бабагаар ингээд явжлаадаг гэсэн үг. Санаачилсанараа хин нэгэнд одоо сэтгэлийг бас төрүүлж цаашаа үргэлжлэх боломж нь олгодгийн юм байна л да. За чиглэлүүдээ бас нэг тодорхой нөгөө тайлбарлаж өгөх үү? Магадгүй одоо бидний ярианы дунд ихэнх нь одоо эрүүл мэндийн салбарт хийх ажлуудыг л нэлээд дурдлаа л да. Тийм. 7 чиглэл байгаа гэдэг. Тэгээд 7 чиглэл нь болохоро боловсролыг дэмжих. Тийм одоо боловсрол дэмжих гэхээр компьютерын анги үүсгэх юм уу тийм ээ номын сан үүсгэж өгөх гэдэг. За эрүүл мэндийн их хурсын эрүүл мэнд гэж яВДэг. Эрүүл мэнд гэж тустай байдаг. За тэгээд түрүүний миний хэлснээр байгаль орчин ногоон гэсэн тийм юм яВДэг. Бүс нутгийн эдийн засгийг хөгжүүлэх гэсэн
А тэгээд бас нэгтайн гэсэн. Нэгтайг бэхжүүлэх гэж. Нэгтайг бэхжүүлэх. Тэгээд ус, усны хангамж. Усны хангамж гэдэг цэвэр ус тийм ээ. Цэвэр усны хангамж гэдэг. Ингээд долоон чиглэлээр бид нар үйл ажиллагаа явуулдаг. За яг энэ чиглэлүүдэд одоо ирээдүйд хийгдэх том төслүүд санаачлагдсан байгаа юу? Магадгүй одоо дараа жилийнхаа захирагчийг төлөвлөлчихсөн бид нар сонгочихсон байгаа гэдэг шиг. За ирээдүйд гэвэл сайн нөгөөний боловсролыг дэмжих тийм ээ тэр төс чиглэлээр нэлээд олон төслүүд бол явагдаж байгаа. Тэр нь болохоор яг орон нутгийн хүмүүстэд одоо орчингийн бий болгох. Жишээлбэл одоо манай залуучдын залуучдын өргөн чөлөө гэсэн тийм клуб байдаг. Тэр маань болохоор Булган аймагт дотор байрны одоо нөхцөл байдлыг сайжруулж өгөх тийм ээ хүүхдүүдийн сурах нөхцөлийг одоо жишээлбэл одоо сайжруулснаар тэр хүүхдүүдийн сурах тийм өөрийгөө одоо жишээл ингэж нөгөө нэг дээшлүүлэх тийм ээ боловсруулах тийм сэдлийн төрүүлэх гээд номын сантай тэр хүүхдүүд их хөөрхөн тийм нөхцөлтэй болсноор октим байр. Октим байр тийм октим байрны нөхцөлийг сайжруулснаар тэр хүүхдүүдийн сурлага айгүй өөр төвшөнд очих шийдэ ч юм уу тийм ээ. Цэвэр усны төсөл гэвэл өмнө нь бол ерөөсөө цэвэр усны худгууд бол их байгуулагддаг байсан. Нийслэл Ротари клуб 18 аймагт тухайн үед 18 байж байгаад тийм 21 болсон. Тэгээд тэр аймагуудад бид нэр төсөл хэрэгжүүлээд худгууд их байга цэвэр усны худгууд их байгуулж гисэн хотын бас Чингэлтэй дүүрэгт Баянгол дүүрэгт санаж байна. Бас худгууд байгуулалтаа явуулж гисэн. За ингээд юуны бас нэг хөөрхөн боловсролын чиглэлээр явж байгаа төсөл маань болохоор өмнө нь ашиглаж ирсэн лэптопууда одоо биш бид нар жишээ хоорондоо тэрнийгээ хэрэглэхгүй болсон тохиолдолд өгөөд тэгээд тэнийг бол ахиж форматлаад тэгээд яг тэр нөгөөнийг одоо боломжтой нөгөө сайн нэг онлайн сургалт гэдэг их явсан шүү дээ тийм ээ тэгээд тийм нөгөөнийг одоо тэр лэптопыг боломжгүй айлууд нь өгөөд тэр хүүхдүүдийг цахимаар одоо сургалтад хамрагдах тийм боломж экспортлуулах тийм нэгтэн гэвэл одоо юу гэдэм болоо Өнөөдөр ингээд төслүүд маань олон явж байгаа. Саний лаптоп гээд энэ ноутбукны төсөл бол ингээд явж байна. Аа, эвүүлэл дахиад одоо нэг хүүхдэд тоглоом очих бий болгоё. Аа, зарим клубүүд бол яг дахиад дэмжлэгийн тогтөх хөдөлмжүүдээ судлаад явж байгаа. Аа, хөрөө манай одоо тэг клуб маань одоо ингээд хүний ба бие ихтэй болгонол хийхтэй Монгол шигтэй тоглох юм залаад ивээгээд явж байгаа их томхон клубүүд бас бий гэдэг. Тэгээд эмнэлгээ чиглэл байна. Нэг хүүхдэл бас тэлэн бит наа хаад явдаг. Яг хөө нөгөө ус болгон зөв өөрсдөө нөгөө дэлхий болгон. Тэгээд нөгөө чөв ус маань илүү нөгөө аффект аа маа цохол асуудал байдаг. А Монголд бол яг одоо нөхцөл байдлаар их хүүхд боловсрол илүү бас цохол юм болоо гэд манай их клубүүд тийшээ анхаарлаа хандуулсан байдаг байгаа. Тийм. Тэгээд нөхцөл байдал аа маа эрэг болох байх, сайжрах байх. Сайжрна. Өдрийн төслийн гол нь нөгөө улс маань дэмжиэд одоо жишээл төрөний нөгөө сонсголын гэдэг чинь ерөөсөө сонсголын аппаратууд ерөөсөө ганц чамигт байгаагүй. Энэ төслийг бол удаан хугацаагаар хэрэгжүүлээд эрүүл мэндийн аманд гэх нөгөө анхаарлыг хандуулад тэг энэ маань одоо ингээ улс дэмжиж төсөвт суугаад ингээ явцсан. 21 аймагт бүгдээрэнд нь тэр дөнгө төрсөн хүүхдүүдийн сонсголыг шалгах аппаратууд бол одоо очсон байгаа. Нэг гар утсны жижиг аппарат гэдэг юм. Тэгэхээр энэ бас юу? А төрөний тэр нэрэн тандалт гэдэг дугаар гэсэн тийм ээ. Тэр нэрэн тандалтыг бол бид нар бас одоо эрүүл мэндийн яамд бол бичиг бичгээ барьсан танилцуулсан байж байгаа. Энийг одоо Монгол улсад төрсэн бүх хүүхдэд хийвэл бид нар хичнээн эрүүл иргэнтэй болох вэ? Тийм ээ. Энийг бас дэмжиж өгөөч гэдэг. Ингээ явсаар хаад бид нар нөгөө ингээд одоо үйлчлэмдээ нөгөө зөөлөн замбуули гэдэг шиг төсөл хэрэгжүүлсээр хаад улс маань тэн дээр анхаарлаа тавиад төсөвт оруулаад ирэхээрээ бидний одоо нэгсэнд үндсэн зорилго байхгүй юу? Я харахгүй түрүү намын билэг хэлжсэн бид одоо маш олон төслүүдийг хэрэгжүүлдэгч төдийлөн одоо сурцлаад байдгуу даруухан одоо хэрэгжүүлээд өнгөрчдөгөө маш олон одоо төслүүдийг нь би ч бас одоо сонсч ирсэн төслүүд байгаа л да олон сумдуудад номын сантай болгосон за Төв аймгийн нэгдсэн эмнэлэгт диализ аппарат гэсэн байршуулж ирсэн би бас яг санаж байгаа мэдээллийг нь үзчихсэн юм байна ингээд дурдаад байвал маш олон л байгаа хэрэг хоёр бол санахгүй юм зарим олон төслүүд байгаа учраас одоо л яг санаанда байгаагаа тайлбарлаад ах шиг байна тий. Эрт илрүүлэг гэдэг зүйлийг та бүхэн баг урдчлаад хараад санаачлаад хэдийнэ одоо тэр тухайн аппаратууд имлэгт ямар хэрэгтэй магадгүй нэрээ хүүхдийн сонсгол дөнгөж төрөөд маргааш нь л яг сонсголын шалгадаг юм байли. Би бас 2018 онд төрөөд нэгдүгээр төрхтэр сонсголыг хүүхдэд шалгуулж байхдаа надад яг тийм одоо бодол төржсэн л да. Тэрийг одоо сайн сонсоод бас сайхан санагдчихээн. Тэгэхээр яг энэ аппаратуудыг байршуулсан, энэ төслийг хэрэгжүүлсэн хамт олонд клубд баярлалаа гэдэг бас олон ээжүүд их нэран өмнөөс талархлаа илэрхийлээ.
За ингээд бидний ярилцлага бас өндөрлөх төгсөж байна. Тэгээд 2023 оны 3 дугаар сарын 11-ний Бямбарагт Улаанбаатар зочид буудлын их танхимд болох арга хэмжээнийхээ талаар жоохон мэдээлэл өгөөд төлөө ярилцлага өндөрлөх үү. Энэ арга хэмжээ нь маань болохоор өглөөний 10-аас 16 цагийн хооронд болно. Тэгээд 3 үеэр бол бид нар оролцсон. Тэгээд тэнд болохоор яг клубүүдэд танилцуулна. Гол нь бид нар одоо нэг олон нийт ихээрээ хамрагдаасаа. Энийгээ бол бид нар өөрөө өөрсдийнхөө үйл ажиллагааг сурчлаад байгаа юм бол биш. Бидний игнэнд илсээчээ. Тийм үү? Бидний нэг болж ингээ бидний одоо нэг хэрэгжүүлж байгаа төслийн бас нэг оролцож жоохон ч гэсэн байтугай өөрийнхөө оролцоог оруулаач ээ. Энэ клубүүдийн гишүүд болооч ээ. Эсвэл бидэртэй хамтарч ажиллаач ээ гэдэг ингээд байгуулга одоо энэ манай Улаанбаатарын иргэд байна уу? Монгол улсын иргэд бүгдээрээ оролцож ирж байна шүү, тийм ээ. Ирээрээ бидний хэлцээр. Тийм нэлээд байна. Тийм олон нийтэд орсон нийлээд. Гишүүдийн тоог нэмснээр ямар өөрчлөлт гарах вэ? Гишүүдийн тоог хэлснээр төрөний миний хэлдэг сангийн бүрдүүлэлт сайжирна. Тийм. Тэгээд ер нь илүү бас өөр олон санаанууд гарч ирж магадгүй. Олон санаанууд гарч ирнэ. Клуб өргөжнө, тийм ээ. Төслийн хүрээ өргөжнө. Тэгээд бас найз нөхдийн хүрээ өргөжнө. Бид нар бол зөвхөн одоо төслөөр төр амьсгалахгүй гэж хэлсэн шүү дээ. Одоо насан туршийн найз нөхдүүд бол болж бид нар үлддэг хоорондоо. Тэгэхээр энэ бол бас их гоё. Тэгээд хүн бас нийгмийн итгэхээ одоо ингэж нөгөө хэрэгжүүлснээр тийм өөр ийм байгууллагад оролцсноор бол миний бодлоор бол сэтгэлийн том таашаал авдаг байх. Энд бас одоо хүн болж төрснээ тийм ээ. Бусдад одоо өөрийнхөө тусламжийнхаа гарыг сунгаснаар энэ бас нэг одоо бидний нэг одоо нэг юм бүтээчлээ шүү гэдэг ч юм уу тийм ээ. Энэ амьдрал бас нэг зүгээргүй явлаа шүү гэдэг бас нэг тийм томоо одоо мөр болох гэх юм үү тийм болох байх гэж би бодож байна. Зөвхөн нөгөө би гэдэг үзлээс салж бид тийм ээ. Бид. Бусдад ч хэрэгсэлсэн. Ингээд нийгмийн сайн сайхны төлөө ротаричуудын хийсэн ажлууд, за хэрэгжүүлсэн төсөл, цаашид хийх ажлуудынхаа талаар дэлгэрэнгүй одоо сайхан мэдээлэл өгсөн та хоёртаа баярлалаа. Ажилд нь амжилт хүсье. 2023 оны 3 дугаар сарын 11-нд болох бас өдрөлгөлт нь амжилт хүсье. Баярлалаа. Олон гишүүдийнхээ тавыг нэмээд олон одоо илүү олон төслүүдийг хэрэгжүүлж нийгмийн төлөө одоо чиглэсэн олон ажлуудыг хийж хэрэгжүүлээрэ гэдэг дахин үсэе. Ингээд кофе цай ярилцлагатай хамттай байсан үзэгч та бүхэнд баярлалаа. Ярилцлагынхаа төгсөлд бид гэрэлтэж байна гэсэн одоо та бүхний одоо сайхан дуу байд юм байна. Тийм нэг дуу. Сайхан дуунуудын нэг дуу. Олон дуу байгаа юм. Олон дуу байгаа. За тэдгээр олон сайхан дуунуудын нэг уран бүтээл болох бид гэрэлтэж байна гэсэн сайхан уран бүтээлийг хүргээд ярилцлага өндөрлөе. Ингээд хамтаас үзэгч та бүхэнд баярлалаа. Үргэлжлүүлэн кофе цай ярилцлагатай хамттай байна. Хүрээ
Take it with me.